бид үндсэн хуулийн 23 дугаар зүйл дээр улсын их хурлын гишүүн бол ард түмний элч мөн бөгөөд нийт иргэн улсын ашиг сонирхлыг эрхэмлэн баримтлана гэж заасан байна. Улсын их хурлын гишүүний ажил үүргийн тодорхойлолт. Энэ дээр бол улсын их хурлын гишүүн бол намын удирдлагын элч мөн гэж бичээгүй. Энэ дээр нийт иргэн улсын ашиг сонирхлыг л эрхэмлэн гэсэн болохоос биш ямар нэгэн нам дагаж далдгана гэж бичээгүй. Өнөөдөр нийт ард иргэд бараг 100% энэ ярьж байгаа юмны эсрэг байхад энэ зааланд орж ирээд чанх эсрэг бид юм ярьж чанх эсрэг ингэж конопо дарна гэдэг бол үндсэн хуулийн 23 дугаар зүйлийг бид зөрчиж байна. Миний хувьд бол хуулиар дагадаг байх та. Хэрв хоошод улсын их хурл энэ удаагийн шигээ үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулж иймэрхүү жишг диг тогтчвол үндсэн хууль нийгмийн гэрээ гэсэн сонгомл утга алдна. Үндсэн хууль зүгээр л нам нэртэй хэдэн хүмүүсийн зөвшөлтсөл бий болтдог болно. Энэ улс оронд үндсэн хуулийн аюул учрахгүй гэсэн магадлал тун баг боллоо. Маш аюултай. Үндсэн хуульд намуудын зөвшөлтсөл гэдэг ийм башир аргаар гар дүрдэг явдал бол хэрэгс хитэрчлээ. Хуулиар дагдаг байх та. Та бүхнээс би асуулт асууя. Миний нэгдүгээр асуулт. Одоо энд надад 2019 оны ээлжит чуулганы 8 дугаар сарын 28-ны өдрийн өдрөөс 9 дугаар сарын 7-ны өдрийн хуралдааны бүх тэмдэглэлүүд байна. Энэ дээр энэ 19 оны яг энэ одоо хуралдаан дээр Батардын аварга, за Тэмүүлэн гишүүн энэ ард нь нэлээд олон хүн байна. Ард нийтээс асуугаач. Энэ ард түмний асуух ёстой эрх мэдэл шүү дээ гэж асуусан байна. Бямц огт төрийн байгуулалтын байнгын хорооны дарга хариулсан байна. Тэгнэ гэж. Тэгэхээр миний нэгдүгээр асуулт. 2019 оны үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт оруулахдаа 2-р хөрилцүүлгийн дараа ард нийтийн санал асуулгаар шийдвэрлэх тухай санал хурааж улсын их хурлын тогтоол гаргаж байжээ. Одоо яагаад ийм саналыг би эхний хэлцүүлэг дээр ярьлаа? 2-р дээр ярьж байна. Одоо 3-р дээр нь ярьж байна. Яагаад ийм саналыг үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт оруулах 2-р хэлцүүлгийн дараа хураахгүй байгаагийн хууль зүйн тайлбар хийж өгөөч. Хууль зүйн тайлбарыг хийж өгөөч. 2-р асуулт. Энкол даргын ихтгэл дээрс гарсан хэд хэдэн хүний ихтгэл дээр гарч явах шиг байсан. Зарчмын зөрүүтэй санал гарах одоо гараагүй гэдэг. Би өөрийнхөө харьяалагдж байгаа хоёр байнгын хорон дээр зарчмын зөрүүтэй санал буюу хайр суруудаа илэрхийлсэн. Миний өөдөөс Монгол улсын үндсэн хууль нэмэлт өөрчлөлт оруулах журмын тухай хуулийн 14.3-ыг барьж агаад ингэж хэлсэн. Байнгын хороод улсын их хурлын гишүүдээс төсөлд оруулахаар гаргасан зарчмын зөрүүтэй саналыг тусад нь хилцүүлэхгүй. Харин 2-р хилцүүлэлт оруулсан төслийн зүйл хэсэг заалт тус бүрээр нь дистралын санал хураалт явуулахдаа хамтд нь хилцнэ гэж. Одоо би хамтд нь хилцэхийн хүлээгээл найдлага дасрахгүй гуйгаад яриад учирлаад байгаа ухаантай шүү. Би хуулиар яаж хуулиар дагж байгаа. 39-ийн 5-д тухайн асуудал хуваарлагдаагүй байнгын хороо цаашид бусад байнгын хороо гэх нам эвслийн бүлэг хуулийн төслийг хуралдаанаар хэлцэл санал дүгнэлт гаргасан бол санал дүгнэлтээ зарчмын зөрүүтэй саналын томьёолын хамт холбогдох байнгын хороонд хөргүүлнэ гэж. Төрийн байгуулалтын байнгын хороонд би байдгүй. Би харьяалагд 2 байнгын хороонд энэ асуудлыг тавиад уламжилсан юмыг яаж мэдхүү замдаа гацж магадгүйгээд 76 гишүүнд би бүгдэнд нь би хаягалж тамгаа дараад явуулсан. Орхон аймгаас сонгогдсон төлөөлөгчийн хувьд би төлөөллийн ажиллаа хийж байгаа. Надад хариу байхгүй. Би бол төрийн байгуулалтын байнгын хороон санал ирээгүй гэсэн. Би очисон байх ёстой гэж бодож байна. 3-р. Миний хүсэж байгаа юм энэ л дээ. Улсын их хурлын дэгийн тухай хууль заасан байна. Төрийн байгуулалтын байнгын хорооны болон нэгдсэн хуралдаанаар ард нийтийн санал асуулт явуулах тухай тогтоолын төслийг хэлэлцэж улсын их хурлын нийт гишүүний 3/2-оос доошгүй саналаар батлана гэж. Энийгэ бариа та нар батлаад өгөөч. Ард түмнээс асуугаад өгөөч гэдэг саналыг минь унгаад юм уу эсвэл босгоод өгөөч л гэж. Огт хэлцэхгүй байх гэдэг бол энэ хүчрхийлэл. 53-3-т төрийн байгуулалтын байнгын хороо Монгол улсын үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах журмын тухай хуулийн 14-р зүйл заасан нэгдсэн хуралдааны 2-р хэлцүүлгээр дэмжигдсэн саналыг өөрчлөх буюу хүчингү болох санал дүгнэлт гаргах
гишүүн цөөн хоёрт хэлцүүлгээр батлагдсан сандаас зөрүүтэй болон өөр зүйл хэсэг залд нэмэх сандыг гаргахыг тус тус хориглоно гэдэг. Би яг энийг бариад зарчим зөрүүтэй санд гаргана гэсэн хориглоно л гэж. Тэгэхээр ард түмнээс асуугаад өгөөч гэсэн санд би дахиад уншаа. Та нар мартсан байж магадгүй. Үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах журмын тухай хуулийн 5-4-6-д төслийн хэлцүүлгийн үе шат хооронд улсын их хурлын гишүүд тойрогтой иргэдийн санаа бодлыг судалж харгалзан үзэх гэж байгаа. За миний энэ асуултан дээр та нар яг ард иргэдийн санаа бодлыг харгалзаж байгаа юу? Эсвэл эсэргээр нь харгалзаж байгаа юу? Миний асуулт энэ бол. Дараагийн миний асуулт бол үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай журмын тухай хуулийн 17-1 та нар бичээд аваар 17-1 улсын хурал төслийг хилэлцээд тухайн нэмэлт өөрчлөлтийг ард нийтийн санал асуулгаар оруулах нь зүйтэй гэж улсын хурлын нийт гишүүний 3/2 доошгүй саналаар тогтвол гэж байгаа. Би өнөөдөр 126, 150, 60, 300, 76 гэж тоо ярьсангүй шүү дээ. Тэр төргөө би эсрэг байгаа. Би энийг шийдэж байгаа арга механизм нь буруу байна л гэж яриад байгаа. Энэ арга механизм дээр та нар миний асуултанд хариулж өгөөч. Тэгэхээр тогтвол гэсэн үг анхаарал татчих. Энэ тогтвол улсын хурлын тогтоолгоор шийдвэр гаргаж цаашаа явна л гэж. Бид тогтсон уу? Тогтоогүй юу? Шууд хүчин төцсөн үү? Миний дөрөвдүгээр асуулт. Дараагийн асуулт. Үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах журмын тухай хуулийн 15-2-т Монгол Улсын Их Хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 24-6-2-т заасан үндслэлээр гаргасан саналын томьёолыг уншиж томьёол тусвараар санал хураана гэж заасан байна. Энэ хэсгийг 2019 оны 10-р сарын 11-ний өдрийн хуулиар өөрчлөлт найруулсан гэж. Би та бүхэн бичиг илгээхдээ энийг бүгдийг гавсаргасан байгаа. Legal info дээрч байхгүй тэр бүх 24-6-2 гэдэг юм байхгүй. Монгол Улсын Их Хурлын чуулганы хуралдаан дэгийн тухай хуульд 24-6-2 гэсэн зүйл залт байхгүй болохоор бид мухардалт орчоод байгаа юм биш үү? Энэ дээр надад хариулт өгөөч. Эрх зүйн тайлбар өгөөч. Би эсвэл буруу юм хараад та нарыг гүтгээд байна уу? Эцэст нь хэлэхэд За нэмагийн их хөлт арга олимпик сэргэлэгч асуултан дээр үлээ. За үндсэн хууль нэмэлт өөрчлөлт оруулах асуудал өөрөө тусгай тэгээр тусгай хуулиудаар явдаг. Энд хамгийн гол өргөн мэдүүлсэн төслийг хилцэхдээ баримтлах хамгийн гол заалт бол хууль санаачлагчаас оруулж ирснээс өөр одоо зүйл заалт бүлгийн тухай асуудал ярихгүй гэдэг маш тодорхой заасан байдаг. Нэгдүгээрт. Хоёрдугаарт ард нийтийн санал асуулга өөрөө бас зохицуулдаг тусгай хуультай. Хэн санаачлах вэ? Яаж санаачлах вэ? Яаж хилцэх үү, шийдвэр нь яаж гарах үү гэдэг. Энэ хоёр хуулийг ингээ хуулингийн аваад үзэхээр жишээ нь засгийн газраас оруулж ирсэн ганцхан заалттай дотооны хоёр агуулгатай энэ хуулийг хилцэх явцад хажуугаар нь өөр тусгай хуулиар зохицуулагддаг санал асуулгын тухай асуудлыг жишээ нь оруулж ирэх боломж хуулиар зөвшөөрөгдөөгүй байсан учраас Улаанбаатар гишүүний яриад байгаа зүйлүүд хөндөгдөөгүй. Ажлын хэсгээр ч хөндөгдөөгүй. Банкны хөрөн дээр ч хөндөгдөөгүй. За хоёр удаагийн хилцүүлгээр ч хурлаас тийм тодорхой шийдвэр, тийм шийдвэрүүд гараагүй, гарахч үндэсгүй гэж үзсэн. За нэмэлт тайлбар бол манай ажлын хэсэг хурлын тамгын газраас бас нэмээд хариулцгаарай. За харгалзаж байгаа юу та нар одоо хэрэг удаа хилцүүлэг явууллаа.
ард ирээдээс гарч байгаа саналыг харгалзаж байгаа юу гэж харгалцсан уу гэж асууж байна. Харгалж үзсэн гэж бодож байгаа. Анх орж ирсэн гişүүдийн тооны харьцаа байна. Тооны асуудал байна. За холимог системээр явбал тойрог жагсаалт хоёрын харьцаа ямар байх вэ гэсэн юм үндсэн хоёр асуудлыг л тоож бид нэр ирсэн. Одоо 150 байсан 126 болчоод явж байгаа нь бол тэгэхээр бас хилцүүлгүүдийн явцд хүмүүстэй уулзах явцд гişүүдийн тоо ийм олон байж болохгүй гэдгийг харгалзаж үзээд бууруулсан гэж одоо хэлж болох нэг том шалтгаан нь бол ард дэрдээс гарч исэн саналтай холбоотой харгалж үлдсэн байдал. За нөгөөх нь тойрог жагсаалт хоёрын хоорондын харьцаа хэдэн хувь нь хэрв одоо холимог тогтолцоогоо авж байгаа бол хэдэн хувь нь тойрогоос байх ёстой хэдэн хувь нь жагсаалтаар байх ёстой гэдэг дээр бас гарч исэн санлын дээлийнх нь бол нутаг дэвсгэрийн хүн амын сууршлын гих мэтлэн асуудлуудыг харгалзаж үзээд тойрогоос сонгогдох гişүүдийн тоо нь альч тохиолдолд 30 нараа үлдэн үү тоо нэмдэд гарна уу илүү байх ёстой гэсэн санал дийлэнх холгонд хамгаалж гарч ирсэн учраас мөн энийг харгалзаж үзээд нөгөө өргөн барьсан хуулийн төсөл дээр оруулсан өөрчлөлтүүд маань энэ одоо хилцүүлгийн явцад иргэдийн зүгээс гарсан санлыг тусгасан гэж хэлж болох. Ер нь тусгасан гэж үзэж бид нар ийм өөрчлөлтүүдийг оруулж ирсэн. Тамаг зараас нэмж хариулах юм байвал